Доктортой өвчлөлийн дэд хороо агаарын бохирдлыг бууруулах асуудлын дэд хороо нэгдсэнстэй байгууллагын үүднээс хамтраад агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэх сэдвээр зөвлөлдөх уулзалт хийлээ. 2017 оноос хойш агаарын бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн ч үр дүн хангалтгүй байна. Энэ бол цахилгаанаар халддаг дулаанаа алддаггүй агаар сэлгэлцээтэй Монгол гэрт тохируулж хийсэн чип багц. Гэрийн яндангаа цутаа гарахгүй, гэрт байгаа хүмүүс даарахгүй, бас ая тухтай байх боломжийг энд танилцуулж байна. Гурван тийш арсын халаагуртай, халаагурыг нэг нүх эрчим шиг хэмжээдэг зүйл нь термостат гэж зүйл байдаг. Яг хэдэн градус сонхвыг өөрөө сонгоч нь автомат ажиллаа явчихна. Хоёр дахь нь дулаалаа, хэд хэдэн зүйлтэй нэгдүгээр тийм дотор цагаан бүрээс нь уур нэвтрүүлдэг, завсрын бүрээс нь ус нэвтрүүлэхгүй уур нэвтрүүлдэг. Ийм хоёр бүрээстэй дээрээс нь шалвч хийж байгаа. Шалвчны өөрийн дотор талтай хормоотой, дотор гадна хаяавч, тэгээд хаалга, хатвчны дулаалга өрөх гэсэн нэг ийм иж бүрдэлтэй гэрийн дулаалга байж байгаа. Агаар оруулах юм хоёр нэлхийтэй энд нь гаднаас агаар орж ирнэ. Тэгтээ шүүгтэд орж ирнэ. Хоолунд бэлдэх юм угаах их чийг ялгарч байгаа нөхцөл бас давхар юм сэнс ашиглах боломжтой. Тэгээд нэмэлт юм тоон байх гэсэн юм гэж байна. Энэ мэд агаар орчны бохирдлыг бууруулах боломжтой байна. Тэр бүгдийг байгаль дээлтэй учраас жилд 3% хүүтэй ногоон зээлэр авч болно. Экологид эерэг нөлөөтэй томоохон бүтээн байгуулалтуудыг ч улс олон улсаас хөнгөлөлттэй нөхцлөөр дэмжих юм байна. Тоон байшин барих юм бол таны байшинд орох гэж байгаа хүн 4% ч байдаг юм уу 6% өнөөдөр ипотекийн зээл авах энэ боломж шалцааг нь хангаж өгөхтэйг өнөөдрийн хурал дээр бол бид нар энэ үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг сонссон цаашид энэ техник технологийн шийдлүүдийг илүү харсан 2017 оноос 2020 оны хооронд 456.1 тэрбум төгрөг зарцуулагджээ. Одоо зарим нь бол ашиггүй зарцуулагджээ гэдэг бас дүгнэлтүүд гарсан байна. Тэгэхээр энэ дээрээ дүгнэлт гаргаад бид нэ энэ хурлаасаа зөвлөмж гаргаад энийхээ дагуу одоо хамтраад ажиллах үчиртэй маа. Шахмал төлш бол агаарын бохирдлыг бууруулах эцсийн шийдэл биш гэдгийг зөвлөгөөнд оролцогчид хэлж байсан юм ба. Үүнийг дунд хугацааны бодлого гэж үздэг байна. Харин урт хугацаанд хайбрид хаус руу иргэдийн хэрэглэлж хэвстэй гэж байлаа. 2021 он нийтдээ 190 мянган орчим яндан байсан бол нэмээд одоо хөдөө орон нутгаас 8 гаруй айлөрөх болон шилж ирсэн байх. Жишээтэй. Тэгэхээр бид нар ийм богино хугацааны тодорхой хэмжээнд агаарын бохирдлыг бууруулах дээр ажиллах ёстой юу? Эсвэл урт хугацааны хөтөлбөрүүдээр ажиллах ёстой юу гэдгийг төрөлдсөж байгаа гэсэн. Зөвлөгөөнд оролцсон нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөгчид нүүрсний хэрэглээг аажмаар халж, хүлэмжийн хийн ялгарал багтай цэвэр эрчим хүч дулааны хөөсөр шийдлийг нэвтрүүлэх талаар одооноос анхаарч бодлогын шинжилгээ хийх хэрэгтэйг онцолж байлаа.